За сайн бацхан хэрхэн үзэгчтэй. Аа, Eagle 22 нэвтрүүлэг энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За тэгэхээр энэ удаагийн дугаартаа бид улсын хурлын гишүүн, хууль зүйн ухааны доктор Жээ Батцандангуйг одоо ураад байна. Тэгээд энэ удаа бид бол улс орны өнөөгийн байдлын тухай одоо ерөнхий санал бодол дүгнэлтийн одоо бас хуваалцъя гэж бодож урьсан байгаа. Тэгэд энэ үчи хамгалан альтхыг. За баярлалаа таньчихсан. За тэгэхээр бол одоо Монгол улс маань ер нь эдийн засгийн хувьд бол нэлээд хүндрэлтэй өсөл байдал тулаад байна тийм ээ. За гадаад валютын хомсдол үсчихсэн байна. Гадаадын хөрөнгө оруулалт татагдчихсан, татарцсан байна. Тэгээ ер нь одоо энэчнээс гарах гац нь юу юм бэ? Та ер нь юу гэж харж байна? Гадаад дотоодын эрдэмтэн судлаачтай би бас цөөнгүй одоо уулзж байгаа. Монгол улсын эдийн засгийн хүндрэлийн шалтгаан юу байна вэ гэж. Хоёр үндсэн шалтгааны хэлээд байгаа. Нэгдүгээрт эдийн засга солонгоруулах чадаагүй байна гэж танах. Монгол улсын эдийн засаг зөвхөн уул урхай хамааралтай эдийн засаг болж хувирсан. Сүүлийн 6 жилийн хугацаанд үндсэндээ 2009 оноос 8 оноос хойш уул урхай дээр дүшгэлсэн эдийн засгийн тогтолцоог бий болгосон. Уг нь бол Монгол улс бол өмнө нь хөдөө аж ахуй суурилсан эдийн засгтай байсан тийм биз. Тэгээд эдийн засгийн суурь маань уул урхайроо хэтрхийн алсан. Уул урхайн бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөөс үйлдвэрлэлээ шууд хараатай эдийн засгийн тогтолцоо бий болсон. 2011-12 онд бол уул урхайн өсөлтийн онжилууд байсан. Майнинг бум гэж нэрлэдэг л дээ. Тэр цаг үедээ байсан. Эдийн засгийн өсөлт 17% таа гарч ирсэн. Уул урхайн өсөлтийн үед хоёр дахь том алдаа гаргасан. Засгийн газар төрийн зүгээс ямар алдаа гаргасан байхаар эдийн засгийн өсөлтийг дандаа 17% байх юм шиг төсвийн орлого зарлагаа тэгж тооцсон. Бид нар төсвийн зарлагаа сүүлийн 6 жилийн дотор хоёр дахин бүр нэмэгдүүлсэн байгаа юм. Гэтэл гинт хоёр дахин гэдэг чинь тооны хувьд одоо хэдэн сэд болсон гэсэн үг. Төсвийн зарлага бол одоо манай дотоодын нийт бүтээгдэхүүнийг 15 тэрбум доллар байна. Төсвийн хэмжээ бол 7.8 төгрөгөл байгаа шүү дээ. Орлого зарлагын хэмжээ бол ойролцоогоор тий. Тэгэхээр төсвийн зарлага бол бид ирс нэмэгдүүлсэн. Уул урхай орлогыг бид өдрөгөөр хэт өдрөгөөр тоосод төсвийн зарлага орлого бол ирс нэмэгдүүлсэн байгаа. Гэнт эдийн засгийн зах зээл дээр уул урхай бараа бүтээгдэхүүний үн навс унсан. Төсвийн орлогоо бид бүрдүүлж чадахгүй юм гээд хурсээ. Төсвийн орлого зарлага монголчууд бодитогоор төлөвлөөгүй учраас нөгөө уул урхайн гинтийн өсөлтийн сэтгэл хөөрлөөр орлого зарлагадаа хандснаас танай эдийн засгийн хямралын их ус өрчин болжээ гэж ерөөхдөө Дэлхийн банк, Олон улсын валютын сан хэлж байгаа. Тэгэхээр энэ галланд өвчин буюу уул урхаас хамралтын өвчнөө бид эмчлэх ёстой. За сүүлд ямар алдаа өвчин гэдэг таныг тодруулчихъя. Галланд өвчин гэдэг бол эдийн засгийн солонгорд солонгороогүй. Өөрөөр хэл олон тулгуурт эдийн засгийн тогтолцоог монголчууд бид бий болгоч чадаагүй. Зөвхөн уул урхаараа уул урхаагаас уул урхаа нөгөө түүхийдээс хамааралтай эдийн засгийн тогтолцоог бий болгосон баг. Сүүлийн хэдэн жил. Уул урхаа үн өсөхөөр эдийн засаг нь сөрөгдөг. Уул урхаа үн буурахад эдийн засаг нь өнжилдэг. Уул урхаас олсон орлогыг бусад салбараа хөгжүүлэхэд анхаарч. Галланд өвчнийг ангаадаг олон аргууд бий. Одоо шинэ Норвегийн дуршлаг байна. За Чилийн дуршлаг байна. Уул урхаа өгсөн улс орнуудын дуршлаг байгаа. Доктортой хөгжлийг бий болгож чадсан. Уул урхаан орлогын 60 орчим хувийг нөгөө бусад үйлдвэрлэлийн салбаруудаа дэмжиж зарцуулж байгаа. Ялангуяа жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж зарцуулж байгаа. Боловсрол руугаа оруулж байгаа. Эрүүл мэнд рүүгээ оруулж байгаа. Ингэжээж уул урхаагаас хамаарал айлуулах багасгаж эдийн засгийн бусад салбаруудаа дэмжих замаар гарч ирдэг. Галланд өвчнийг эдгээдэг, намсгадаг юм арга механизм байгаа. Харамсалтай бид энийг хийж чадаагүй явсан. За, ер нь одоо солонгоруулъя гэхээр манад өөр хөгжих боломжтой салбар нь юу вэ? Ер нь одоо потенциалтай тийм. Ер нь одоо хөдөө аж ахуй гэж та түрүүн хэлсэн. Хөдөө аж ахуй хөгжүүл одоо боловсруулах ажил үйлдвэрчүүдэд хөгжих боломж ер нь одоо яг чадвар гайгүй юу? Ер нь. Мал аж ахуйн тоогоор бид 60 сая малтай гэж байна.
Шинзиланд гэдэг ус бас 60 сая малтай. Шинзиланд хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүнээ боловсруулаад дэлхийн зах зээл дээр гаргадаг учраас дотоодын нийт бүтээгдэхүүн 130 тэрбум доллар болж байгаа. Нэг хүн доногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 40 мянган доллар болж байгаа. Гадар нутг нь манайхаас байгалийн баялаг гэдэг юм байхгүй шүү дээ. Тэгэхээр зүгээр уулуурхай дээр л тулгуурлаж хөгжиж байгаа. Ийм ус орно зөндөө байгаа. Өөрөөр мал аж ахуй дээр л тулгуурлаж байгаа. Мал аж ахуй дээр тулгуурлана. Хөдөө аж ахуй одоо гадар тарайлан дээр тулгуурлаж байгаа. Гадар тарайлан. Гадар тарайлан мал аж ахуй. Тэгтээ ер нь бол Шинэ Зеландийн Аргентины тэргээд ингээд харахад бол ер нь эрчимчлэн мал аж ахуй завгрууд дээр маш хүчтэй тулгуурлаж хөгжиж байгаа. Одоо Монгол улс бол хоёр том зах зээлтэй. Хоёр том зах зээл рүү хөдөө аж ахуй бараа бүтээгдэхүүнээ боловсруулаад гаргаад байхад бол дээрэс нь бид уулуурхай салбартай. Өөр олон салбарууд бий. Аялал жуулчлал хөгжүүлэх юм болцоо боломж байгаа. Энэ олон салбаруудаа эдийн засгаа салгуулах юм бол бидэнд асар том болцоо боломж байгаамаа. Тэгэхээр манай нэг эдийн засгийн бүтц болчихгүй байх гэж. За. Хоёр дахь том эдийн засгийн уналтын шалтгаан та мэдж байгаа бох та 2.5 жилийн өмнө би Алтан хойг өрөнхий сайдад нэг загтал явуулж исэн юм аа. Таны эдийн засгийн бодлого үнцээрээ буруу явчихлаа гэж. Монголын баялаг 5 замаар урсаж байна. Төвчэн цорхоо байна. Мөнгөний бодлого чинь төсвийн бодлоготой ерөөсөө уялдахгүй байна. Өөрөөр хэлбэл Монгол банк нь 6-7 их найт төгрөгийг гаргаад тавьчихсан зах зээл рүү, барилгын салбар руу янз бүрийн хэлбэрээр гаргацсан. Сангийн бодлого ч уялдаж хэвгүй байна. Хөрөнгө оруулалтын бодлого гэж. Тэнд хөрөнгө оруулалтын бодлого барьдаг нэг сайттай доороо хөгжлийн банктай нэг банк үдирдэг нэг сайт байлаа шүү дээ. Монгол улсын баялаг 5 сала замаар урслаа. Наатаа зогсоохгүй л наад ус чинь давхурл руу орлоо гэж. Тухайн үеийн ерөнхий сайдад би зах зээлч гэсэн таахан санаж байгаа бах. Харамсалтай нь тухайн үедээ алдаагаа засч чадаагүй. Тэгээд 50-аа туусан. За өмнө Алтан хойгийн засгийн гадраас өмнө Баярын засгийн гадар, Батуулдын засгийн гадар өмнөх байсан засгийн гадрууд ер нь сүүлийн 10 жил бол уулуурхай гинтийн орлогот нөгөө шин баян цээж өвчтэй гэдэг шиг сагсуурлын улс төрчдийн сагсуурлын ерөн үе ихсэлтэй. Сонгуульд оролцохоор ол сая төгрөг өгнө гэдэг. Сая төгрөгийн хувьцаа өгнө, сая 500 мянган төгрөг өгнө гэж ингэж. Энэ одоо популизм мөн үү? Энэ бол жинхэнэ популизм. Дэлхийн өөр улс орн тим баян германд ч тийм байхгүй. Англич ч тийм байхгүй. Тодорхой нь юу товчор тодорхой юу гэж тодорхой. Бид чинь сая 500 байхгүй. Сая 500. Баярын сая 500. Тухайн үеийн засагт байсан манай дарга нарын сая төгрөгийн амархан ашиг тусыг хурдан өгөн. Өөрөөр хэлбэл 25 жилийн популизмын солиорлоос болж, популизмаас болж энэ улс үндэснээс сүрч байгаа. Одоо л харин ухаарад популизм болиё гэж ярьдаг болчиход байгаа л да. Их сайн хэрэг. Эдийн засгийн хямрал улс төрчдөд ухаарлаа харилж байна. Энэ нь бас давуу тал. Тэгээ цаашаа алдаагаа засаад явах хэрэгтэй гэж ойлгож байгаа. Ер нь тэгээ цөөхөн монголчууд бие биенэ муу хэлж хараа зүгхээс өмнө алдаагаа болоод алдаагаа засаад урагш хараа явах нь зүйтэй л гэж би боддог тий. Тэгэхээр бол та бол хөдөө аж ахуй, уулуурхай, ер нь бол манад бас боломжтой салбар бол хөдөө аж ахуй байна гэж. Өөр одоо салбар мэдээллийн технологичд өмнө тэр салбар одоо манад бас боломжтой тулгуур байж чадахгүй юу? Аутсорсинг, сорсонгор бизнес хийх мэдээллийн технологийг хөгжүүлэх болцоо боломж ус их бий. Ягаад гэхээр Монголын мэрэгжилтнүүд маш өндөр хэмжээнд бэлтгэгдэж байна. Тухайлбал энтхэг Пакистан хоёр бол аутсорсонгоор бизнес хийж байгаа завгар орнуулж хөрссөн. Тэгэхээр энэ завгарыг бас Монголд нутгшуулах бүрэн бололцоотой. Манай их хурлын даргаын энэ чиглэлд бас тодорхой авч хэрэгжүүлээ. Мэдээллийн технологийн бизнесийг хөгжүүлэх гэдэг чиглэлд бол манай их хурлын дарга энэ чиглэлийн бодлогыг гаргаж ажиллаж байгаа. Тий. Ер нь бол яг ингээд зарим улс орнуудын хавьд урт хугацааны төлөвлөлтүүд хийдэг тий. 15 жилийн, 20 жилийн хөгжлийн төлөвлөлт. За юу гэдэг нь Солонгос орн гэх юм бол 20 жилийн дараа манай Солонгос улс ийм болно аа гэдэг ч юм уу тийм ээ. А Монгол улс тийм зорилт байна уу? Одоо 20 жилийн дараа Монгол улс ийм байна. Дээр үүж одоо очиротхон анхны ерөнхийлөгч одоо Азийн баруун улс болно гэдэг нэг ерөнхий концепц гаргаж идэг. Их хурлын гэдэг юм уу одоо энэ шийдвэр гарах төвшөндөө, дунд төвшөндөө, доод төвшөндөө бүгдийн санал нь хэлсэн. Тийм одоо хөгжлийн зорилт. Бүгдээрээ тэр нэг үгээр илэрлдэг, нэг урайтай. Тийм одоо зорилт одоо манад юу байна тийм? Тэрэн дээр манайхан одоо санал хэлэхгүй байна биш үү? Монголд 1000 бодлого байгаа. Бодлогын баримт хүчгүүд бол дутаагүй. Ер нь бодлого хангалттай байгаа шүү дээ. Улсын хурлын хийдэг ганц ажил нь бодлогын баримт хүчийг үйлдвэрлэдэг болсон. Харамсалтай нь гаргасан бодлогоо бид нар хэрэгжүүлж чадахгүй байгаа юм аа. Ер нь тэгээд энэ улс төрийн системээс болоод
хууль уншдаг хүн байхгүй. Гаргасан төрийн залгамж халаа гэж байхгүй, бодлогын залгамж халаа гэж байхгүй болсон. Төрийн албаны тэр урт хугацааны уламжлал, уламжлагдсан бодлого гэдэг юм алга болсон. Өөрөөр товчоор хэлэх юм бол манай өнөөгийн улс төрийн тогтолцоо бол Монголын хөгжил садаа болж байгаа тогтолцоо. Төрийн институтсууд нь тал тал тийшээ хараа суучихсан. 76 дустай толгойтой, 5 өөр толгойтой. Ийм маягаар бол ус хөгч болцоог. Нэг өөр толгой гэдэг нь юу гэсэн үг? За би 5 толгойн тухайч ярих гэж байгаа юм биш. 5 одоо засгийн газар ихэ 5 намаас бүрдэж байна шүү дээ. Сонгууль болдог олонхын суудлаа авдаг нам нэгч байхгүй. Хариуцлах хүлээдэг нэгч нам байхгүй. Та тэгэхээр бол ерөнхийдөө санаагаар бол та санаагаа ихэд усхатгай. Тэгэхээр Монголын улс төрийн тогтолцоог үнсээр өөрчлөх цаг бол болсон гэж ойлгож байгаа. Дээрээс нь 25 жил Монголыг удирдсан энэ улс төрийн намуудыг бол ер нь татан буулгачихад гэмгүү. За би бол ийм сандыг оруулж байгаа. За хууль зөрчсөн улс төрийн намуудыг, худал амласан улс төрийн намуудыг татан буулгадаг тогтолцоог бий болох хэрэгтэй. Одоо Европын олон орнд бол улс төрийн нам худал амлалт өгөөд тэр амлалтаа сонгуулиар амласан амлалтаа биелүүлж чадаагүй тохиолдол үндсэн хуулийн шүүхэн шууд татан буулгадаг. Сайн нөгөө нэг мөрөглөгч нэгээр яриад байсан шүү дээ. Хариуцлагын тухай асуудал хэлсэн. Ер нь бол бид улс төрийн тогтолцоогоо үндсэн хуулиас эхлээд, улс төрийн намын тухай хуулиас эхлээд, сонгуулийн хуулиас эхлээд суур өөрчлөлтүүдийг хийх цаг нь болсон гэж би харж байгаа. Энэ бол ганцхан би харж байгаа юм биш. Монголчуудын дийлэнх холбох нь одоо өнөөдөр энийг хүсэж байгаа гэдэг хэлмээр байна тий. А таник одоо нотлох одоо судалгаа юмнууд байгаа юу? Дийлэнх холбох нь одоо ингээд өөрийнхөө амьдралыг хар. Би иргэдтэйгээ өдр болгон уулздаг хүн. Артмынхаа амьдралыг гараадаар. Хэдэн дараагийн амьдрал тархан болж, сайхан болж. Иргэдийн амьдрал өдрөөс өдөрт унаж байгаа. Эдийн засга өдрөдөж чаддаг засгийн газар гэж байхгүй болсон. Гарч ирээд идэж уухын доош үгэлдэл болсон. Энийг бид бүгд дээр мэдчихэе. Одоо их хурлын одоо энэ хаврын чуулга нар чинь үндсүүлийн өөрчлөлтийн тухай асуудал эргэж байгаа. Тэгэхээр бол таны одоо хүслэлээр бол яаж өөрчилж ямар тогтолцоо байвал зүгээр вэ юм? За эхнээс нь явъя. Үндсэн хуулийг өөрчлөх цаг нь болсноо бол босоо. Яг одоо манай төрийн институтсуудыг аваад үзэх юм бол бие биенэ чөдрөлдөг, бие биенэ душдаг, бие биенийхээ ажлыг явуулдаггүй юм л тогтолцоотой шүү дээ. Наадах нь ихэд дурын их хурлын гишүүн засгийн газар нь их хурлынхаа өмнө хариуцах, засгийн газрын ерөнхий сайд их хурлын өмнө хариуцах хүлээж ажиллах хэвээр. Бус дурын системээр сонгодог парламентын тогтолцоо. Өнөөдөр дуртай их хурлын гишүүн дуртай сайдаа эргүүлэн датдаг, чөлөөлдөг, сонгодог, ерөөс албан тушаалын 8-аар яригддаг юм л төрийн системтэй ус ажил яригддаг уу? Албан тушаалын томилгоол ярддаг, халаа солигоол ярддаг ийм хамаг цагаа үндсэндээ үнэлж зарцуулж байгаа. Тэгээд үндсэн хуулийг энэ төрийн институт хоорондын харилцааг үл зохицуулахаас өөр арга байхгүй болсон. Дээрээс нь хариуцлах хүлээдэг хүн Монголын төлөө байхгүй болсон. Нэг асуудал ярьдаг, хариуцлах асуудал ярихаар би энэ рүү гадагш. Парламент нь хариуцлах хүлээхгүй, засгийн газар нь хариуцлах хүлээдэггүй, ерөнхийлөгч нь хариуцлах хүлээдэггүй. Хэн хариуцлах хүлээх нь мэддэггүй юм тогтолцоод. Тодорхой хариуцлахын тогтолцоотой болгож хувирах хэрэгтэй. Энэ нийт үндсэн хуульд бол маш олон өөрчлөлтүүдийг хийж ээж сайжирнаа. За өнөөдөр үндсэн хуульд өөрчлөлтруулах ажлын хэсэг их хурал дээр байгуулагдсан байгаа. Ажлын хэсгийн дараагаар нь Фортуна ба Бат хоёр гэдэг хүн томилогдоод ажиллаж байгаа. Би үл нэгдэж байгаа гэдэгч авг нь болцсон үгүй юу? Одоо мэдхгүй, одоо би тэгжил болдгоо авг нь ухаад байгаа. Тэр хүнээс олигтой юм гарахгүй. Тэр хүн 92 оны үндсэн хуулийг хийхэд ажлын хэсэгт ор ажилласан хүн. Нэг үгтэй. Энэ хуучин дорхонд шин дарс эсгэж болдгоо маа гэж. Хоцрогдсон хүмүүсээр шин үндсэн хууль хийх ямар ч бололцоо байхгүй. Би энийг дарга нарт хэлж байгаа. Наад үндсэн хуулийг шинчлэх ажлын хэсгээ шинчлэе гэж. Эндээс ажил эхэлнэ. Дээрээс нь шин шин судлаачдыг, эрдэмтдийг иргэдэд оруулаа. Иргэдийнхээ үгийг сонсоо. Үндсэн хуулийн 3 нам тохироод ч юм уу 5 нам тохироо, их хоёр их бол тохироод үндсэн хуульд өөрчлөлт оруулнаа гэдэг. Тэр шиг худлаа юм байхгүй. Үндсэн хуулийн өөрчлөлт гэдэг нь нийгэмд хөрсгөлийн суур шинжилгээ хийдэг өөрчлөлт. Суур шинжилгээг ирэх орж байгаа намууд хизээч хийдэггүй. Суур шинжилгээг гудамжнаас иргэдийн шахалтаар хийдэг. Иргэдийн саналаар хийдэг. Иргэдийнхээ саналыг сонсох чадвар бид суур өөрчлөлтийг зөв замаар нь хийж чадна. Зөв аргаар хийж чадна. Хэдэн дарах хоорондоо ярьж байгаа твэл буруу аргаар л хийнэ. Одоогийн байгаа тогтолцоогоо бэхжүүлэх. Улам дарангуйлдлын улам тэр олигархтсан бүтц рүүгээ л явна. Би ийм байлсуултаа байгаа. Тийм учраас иргэдээс асууж ээж, судлаачдыг оруулж ээж зөв явуулаарай гэдэг байлсуураас илэрхийлж байгаа. Түрүүн танд таны хэр хэлсэн санаас нэг ийм надад ойлгогдол олдоо. Ер нь бол одоо нэг нам гарч ирээд дангаараа засаг байгуулах чадваргүй болчлаа гэдэг. Тэгэхээр иргэд энэ нэг сонгуулийн тогтолцооны асуудал эргэдэх болж ин л та.
Тэгэхээр одоо бол манайх тийм холимог байдлаар одоо сонгуулийг явуулж байгаа. Одоо нэг талд нь мажоритар гэдэг тийм ээ. Нэг талд нь бол пропорционал гэдэг. Тэгэхээр таны хувьд бол ер нь ямар сонгуулийн системээр явуулвал илүү зохимжтой гэж үзэж байна? Бидний явж байсан уламжлал систем бол өөрөө мажоритар систем. Жижиг мажоритар системээр бид олонх системээр явсан. Сүүл рүүгээ бид 8-12 оноос эхлээд 8 оноос эхлээд холимог системийг сонгож эхэлсэн байгаа. 48 нь томсгосон мажоритар, 28 нь пропорционал системээр. Иргэд олон төмөртэй уулзахт бол пропорционал систем буюу иргэд хэлээ. Би бол иргэдтэй саналдаг байгаа. Уг нь сонгодог пропорционал систем бол системийн зорилго нь юу вэ гэхээр олон танигдаагүй нөгөө судлаачид, эрдэмтэд, нийгмийн тарих болсон секретүүд байдаг шүү дээ. Тэр хүмүүсийг листэнд бичиж чагаал оруулж ирдэг байхгүй юу? Тухайлбал одоо наран гэрлэгүй шиг эрдэмтнийг, хурцгүй шиг докторыг, тийм биз? Ийм хүмүүс чинь их өөрийнхөө рекламаар сурталчилдаг байхгүй юу? Энэ хүмүүсийг листээр оруулж ирдэг. Өөрөөр хэл парламентод үндэснийхээ тарихийг оруулж ирж байгаа гэсэн үг. Мэргэжилтнүүд оруулж ирж байгаа гэсэн үг. Ингэжээж улс орн урагшилдаг бодлогын зүвийг гаргадаг. Харамсалтай нь манай пропорционал системийг яаж ашигладаг вэ гэхээр нөгөө сонгогдохоо байчихсан. Нэр хүндээ алдчихсан. Ард түмнээс хэзээж санал авахгүй, нэг санал авахгүй нөхрийг намын лист руу оруулж гад гинт гаргаад ирдэг. Өөрөөр хэлбэл бид сайн тогтолцоог авсан боловч муу аргаар ашиглаад байгаа. Буруу замаар ашиглаад байгаа. Ер нь Монгол хүний нэг муу зан байдаг юм да. Зөв юм, зөв систем авдаг хэрэг дандаа буруу ашигладаг. Тэгэхээр хэрвээ бид энэ пропорционалыг энэ маягаар ашиглах юм бол ард түмн үнэхээр иргэд олон түмэн дургуутсна. Энийг хинч хүлээж авахгүй. Тийм учраас зөв юм зөв замаар нь ашиглаж чадахгүй бол болцсон дээр. Одоо болчихсон дээр тий. Ер нь одоо мажоритар 100% мажоритар байдлаар сонгодог боллоо ч гэсэн тэгээд тэрийг бас буруу ашиглах боломжтой үсттэй. Мажоритар тогтолцоо зүгээр нөгөө жижиг томсгосон мажоритар тогтолцооны сул тал байдаг. А тэр нь бол сонгогчдын саналын 40% гудамжинд үлдчихдэг. Өөрөөр хэл нэг намруус авчихдаг. Тухайлбал ер нь 2000 оны сонгуульд ардчилсан нам 49% санал авсан хэрнээ нэг судлаа гацхан судлаа авсан шүү дээ. Тэгэхэд тэр 40% санал гудамжинд зүгээр үлдчихэж байгаа шүү дээ. Ийм сул талтай. Тэгэхээр энийг бас нэг нөхөхийн тулд пропорционал элементүүдийг оруулж ирж байгаа боловч энийг бид нар бас сонгодог утгаар ашиглаж чадахгүй байна гэж хэлнэ. Ер нь зүгээр Монгол хүний хувьд бол хүнээ харж сонгодог одоо тийм тенденц хандлага ажиглагдаж байна. Сонгогчтой уулзахад одоо намуудыг болио. Намуудаас татгалзая. Одоо зүгээр л хүнээ харж сонгоё. Гүр одоо нийгэмд ямар хандлага байна гэхээр бүр би дагчдыг сонгоё гэдэг хандлага. Илүү зөнхөлж дээ штэ. Тэгэхээр бол энэ үл их буруу биш. Тэгэхээр бид сонгуулийн хуйлаач гэсэн хүн рүү илүү өдөлхөө өгдөг. Хүнээ харж сонгодог тэр иргэдийн тэр одоо хүсэл эрмэлзэл байна штэ. Тэрэнд нийцүүлсэн. Тэр тогтолцоо руу нэлээд өөрчлөх хэрэгтэй болов уу гэж. Тухайлбал пропорционал байж болно. Пропорционал байж болно. Ихтэй хүнийхэн төлөө, намынхэн төлөө биш. Хүнийхэн төлөө санал өгдөг. Пропорционал бас байж болно штэ. Ийм хөлбөрүүдийг сонгох нь зүйтэй болов уу гэж би бодож байгаа. Энэ бол бас иргэдийн үг, ганц миний үг биш шүү тий. За эрхэм үзэгчдээ одоо улс орлын гишүүн, хууль зүйн ухааны доктор Бацандантай бол улс төр нийгмийн мэдээлсийн өнөөгийн тулгымцаа асуудлын тухай санал бодлоо солилцож байна. Одоо хэдэн хормын дараа үргэлжлүүлэх үзээрээ.